фестивалийн бүх зочин төлөөлөгчдөө дахин өнөөдрийн энэхүү танхимцуугаа Our distinguished guests of honor. Our director and no Итгэлтэй баярлалаа та бүхэндээ. Монголын кино урлаг Мандан Бадраг. Шагнал гардуулсан эрх хүмүүстээ баярлалаа. Шагнал гардаж авсан залуучуудад дахин баяр хүргэе. Уран сайхны киноны төрөлд шилдгээр тодордоо. Director Бу кино тоглосон жүжигчдээ бүгдээрээ кино үзэгчид Ladies and gentlemen, please give us a big round of applause. Шагнал гардуулсан эрх хүмүүстээ баярлалаа. Шагнал гардаж авсан залуучуудад дахин баяр хүргэе. Амьдралын бас салшгүй нэг хэсэг. Киноны уран бүтээлчд бол миний анд найз, миний гэр бүл. Би 11 настайгаас эхлээд кино урлагтай холбогдсон. 11 настай байхдаа Антуан Сантын киноны Бутмаг Даяханы бага насны дүр тоглож байлаа. Ladies and gentlemen, the cinema is. I'm very much involved personally in cinematography because from 11 Бас энэ тайзан дээр гарч ирээд тэртээ 9 жилийн он жилүүдийг бас дусан санахад бас таатай байна. 2003 онд Эсийн соёл урлагийн газрын дарга Сэдв Доржи Инкот энэхүү кино наадмын анхны зохион байгуулж байсан. Кино урлагийн академид. Тэгэхэд би энэ кино урлагийн анхны наадмыг бас хамтран зохион байгуулж байсан. Миний хувьд энэ наадам маань 9 дахь жилээ үргэлж 9 дахь удаагийнхаа наадмыг зохион байгуулж байгааг өөрийн биеэр харж бас шагнал гардуулах гэж байгаадаа таатай байна. I am very much excited because the filmmakers are my family. Улаанбаатар олон улсын кино фестивал наадмын шилдэг түүхэн киноны номинацид "Зүрхний хилэн" найруулагч Танир. Сандраа твдээд байна. Тэгээд энэ кино группт маань бас хамтран ажилласан бүх хүмүүстээ баярлалаа гэж хэлэх нь нэг түрүүнд бол мэдээж хамгийн түрүүнд гэр бүлийнхэндээ, манай одоо багийнхан бүгд хүрэлцэн ирсэн байна. Гэр бүлийнхэндээ бүгдэнд нь баярлалаа. Бас энэхүү кинонд хамтран ажилласан бүх байгууллагуудаа, тэр дундаа Монгол контент, Монгол контентын хамт бас баярлалаа. F студийн байна. Мөн бас кино Catalyst график хийсэн кино Catalyst кино компанийхандаа баярлалаа. Мөн бас хөгжмийн зохиол хийсэн өнөөдөр эргүү сайхан гишгүүдийг уямлуулж байгаа Төвшин сайхан ахтаас баярлалаа. Ерөнхий хөгжмийн зохиолч мөн бас манай зураач